ашиг. Тэгээд яа тийм юм бэ? Йоо. Амар л тийм наа яг үндэ. Би хина тоглолт нь штэ. Гүү сэний өчтөд бүр амар л тийм штэ. За. Хай бро ямар цолтой байна оо дахтар тэслэгч. Рэнк күштэй бороо тэгэлс та таарсан болгоны шааш. Ста нохоо наадам шааж байгаас тэнд. Та Шакира норж ирчихээ лээ. Юу ээ, хамтуу үт юм. Хин гэрт галч юм. Чин гоорт унтарсан уу? Оруулаач, оруулаач. Йоо, бурхамдаг шааж байгаас тэ. Ингээл усанд нь алчиж байгаа чи ямар ч утгагүй байна. Хинчхэл байсан юу? Эйчэнд юм уу? Эйс юм уу? Эйс штэ. Юу асан юм? Галцоо яач. Маа ташурд. Эч надад шигэд энэ өгөхгүй. Хөөй, хүлэг минь. Хоошарч ядарсан. Ачруулна штэ өс. Бодлоод тогсон бро. Рэнкгүй, рэнк байхгүй. Тэр ин рэнк ингээл чит. За дарах уу? Дарэ. Би нэг офлайн авч. Одоо нэг хоёр офлайн авч. Чамда би хаа гэж хэллүү. Ам гүшэг. Хөр гарцсан юм шиг байна. Давхгүй чамд илүү хайртай шүү гэж. Man, bam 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 bam. Энэ чигвч бүр сүүлээд яг гажирчлаа. Шажигнаад, шажигнаад үүрнэ. Биш юм байна. Тэр нүник юу яд штэ зүгээр уцны чихвчэг тийм чихвчэд штэ зүгээр чихвчэг чихвч гэж юу гэсэн ямар юм бэ те резер мисрийн үгүй зүгээр хий за ирбат за юу гэдэг лээ за хамар хэд энэ шиг оо за тэнтэр ер нь хэрэг юм бэл бит го гоё л байлгүй те та ашиглаж үтсэн үү үгүй эцөө мцөө л ашиглаад үтсэн штэ Харин нэг зүйл харсан. Урда зөөлөвчтэй болохоор
Би тийм чихв зүүхээр чих захтанаддаг байхгүй. Титэр хэрэгэд юм боллоо л гэж. Гц. Би хэрглэж үз. Яг өөрөө хэрглэж үзэх болох юм гэдэг. Гоё их үү гэдэг. Одоо ер нь хүмүүс айгүй их нэг юм уу яагаад гэдэг чинь одоо ингээл энэ маус хэрвээ мэрвээ нэтрэ гэдэг чинь би тэрнэр нэг хайхад гэдэг чинь одоо олугаса их юм гоё болцсон юм шүү. Гүг. Айгш. Маусыг хүмүүс юу гэдэг вэ? Маусыг хүмүүс бас юу яагаад гэдэг? Энэ хэр маус вэ? Энэ гоё маус аа нэтрэ гэдэг. Энэ одоо гоё сайхан биш гарын дэвтэх нэрээ л авах хэрэгтэй юм болов уу гэж одоо дэтгэж штт. За за таалаг. Юу вэ? Би яхах л юм. Би юу авах вэ? Наа гацчихэж тээ. Тэмэрсэн болно шүү. Тэгээд. Мөчөө болоосон юм дээ. Оо, Вандам юм уу? Тэ мэ. Вандам эсэсэн юм уу? Айлын Карин. Тэмээд. Аа, тэгвэл зарсан дэрс. Йоо, гаалгаал. YouTube 33, Facebook 33. Яа, нийлээ 666 амар үзэлттэй штт. Гаалгаал. Орч таалах. Чантүрэ чумбиашишё. Аач, бальмажума. Ай. Тэник. Юм уу? Шэт. Яг юм бол уух юм төгөлж ирнэ. Оо шэт. Үн сэч мэт. Вот энэ ингээд мөчөө сэнжүүлнэ. Нон тогоридэн чи. Зайдэл бабар. Зайдэл бабар. Оо 31 гаалгаал. Ямар ч чадахгүй. 33 гэсэн хаяа гараа хөвчлөө шүү. Та нар ийм шүү дээ. Бас тэгэд. Богтхогтой ажиллаж богтхогтой зэжлэх болцсон юм шиг хүмүүс ч юм. Та нар бодлоодоо зайчлахгүй болох гэж байна. Old Dice High Priest гэнэ юу хуцаад байгаа. Инолаг шачна уу? Чи инолаг нь араас нь уншсач алон юм байна штэ. Алон ч юм уу мэдхгүй байна. Яг сайн. За за. Гал гал. Юу ч баг. Читрист Йоханнес. Нал пиал сурод. Уу, маа нихс чи бүрөө нудраган зодооч ой. Чинцтэй Рубикийн чарлуулсан байж тээ.